Сайн байцгаана уу, хүүхдүүд ээ. Зохиол суурилсан арга зүй сургалтын Улаан малгайт ор сардын үлгэр бага бүлэг дээр суралцахуйн үр дүн. Зураг урлал 1-2-ын Г. Хүүхэд баримлын шавраар нэг бүтэцтэй зүйлийг бусдын дэмжлэгтэй барина. Сургалтын чиглэлийн уялдаа нь хэл яриа 1-1-ийн А. Хүүхэд бусдын яриаг сонсоод ойлгосноо үг үйлдлээрээ илэрхийлнэ. Хэрэглэгдэхүүн: баримлын шавар, баримлын хутга, шүдэнз, зурагт үзүүлэн. Үйл ажиллагаа 1. Талхтай танилцах. Багш улаан малгайт үлгэрийг ярьж өгнө. Улаан малгайт охин эмээ дээрээ юу аваачиж өгсөн бэ? Хүүхдүүд авч явсан зүйлийн зургийг нааж хэрэглэнэ. Үйл ажиллагаа 2. Талх хий. Багш төрөл бүрийн талхны зурагт үзүүлж харуулна. Багш баримлын шаврыг зөв ашиглах талаар зөвлөмж өгнө. Багш хүүхдүүдтэй хамтран талх хийнэ. Баримлын шаврыг зөөлөн хоёр хэсэгт хуваана. Хуваасан хэсгүүдээ бөөрөнхийлнө. Хавтгай хэсгүүдийг баримлын хутга болон шүдэнзний мод гаргана. Анхаарал тавьсан хүүхдүүддээ баярлалаа.